Эрхэм гишүүдээ нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2019 оны үйл ажиллагааны тайлангийн талаар товч мэдээлэл хийе. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тайлангийн хугацаанд нийгмийн даатгалын тухай хуульд заасан бүрэн эрх чиг үүргийнхаа хүрээнд нийгмийн даатгалын талаарх төрийн бодлого, хууль тогтоомжийг хэрэгжүүлэхтэй холбоотой асуудлаар 8 удаа хуралдаж, 22 асуудлыг хилэлцэн, 13 тогтоол шийдвэр батлан гаргаж, нийгмийн даатгалын салбарыг нэгдсэн удирдлагаар ханган ажилласан байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2019 оны 1-р тогтоолоор нийгмийн даатгалын шимтгэл төлсөн дундаж хөдөлмөрийн хөлсийг үндэсний статистикийн хороотой ижил аргачлалаар буюу нийгмийн даатгалын шимтгэл төлдөггүй цэргийн байгууллагын ажиллагчдын хөдөлмөрийн хөлс болон сайн дурын даатгалагчдын хөдөлмөрийн хөлсийг оруулахгүйгээр тооцдог байхаар журамлаж, даатгалагчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны орлогод тооцох хүүгийн хэмжээг тогтоох журмыг шинжилэн гаргалаа. Журмын дагуу нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2019 оны 11-р тогтоолоор даатгалагчдын нэрийн дансны орлогод тооцох хүүгийн хэмжээг 7.8%-аар тогтоосон. Мөн нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2019 оны 12-р тогтоолоор тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны тухайх хуулийн 8-р зүйлийн 8-2-д заасны дагуу үндэсний статистикийн хорооноос гаргасан тооцоо саналыг үндэслэн тэтгэвэр тогтоолгосноос хойш тэтгэвэр авах дундаж хугацааны илэрхийллийг 2020-2021 онд 60 нас хүрч өндөр насны тэтгэвэр тогтоолгох эрхтэй даатгалагч 15 жил 6 сар 2019-2020-2021 онд 55 нас хүрэх эмэгтэй даатгалагч 22 жил 6 сар байхаар тус тогтоосон байна. Нийгмийн даатгалын тухай хуулийн 1-р зүйлийн 11-5-д хуримтлын сангаас арилжааны банкнд байршуулах хөрөнгийн хэмжээг санхүүгийн болон нийгмийн хамгааллын асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн Монгол банк нийгмийн даатгалын үндэсний зөвлөл хамтран тогтооно гэж заасны дагуу 2019 онд арилжааны банкнд хадгаламж хэлбэрээр байршуулах хөрөнгийн дээд хэмжээг 760 тэрбум төгрөгөөр шинжилэн тогтоосон байна. 2019 онд нийгмийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгийг арилжааны 10 банкнд байршуулж 87 тэрбум төгрөгийн хүүгийн орлого олсон нь өмнөх оноос 14.7 тэрбум төгрөгөөр өсөн нэмэгдсэн байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2019 оны 7-р тогтоолын дагуу 2019 онд тэтгэврийн зээлийн хүү бууруулах зорилгоор арилжааны 8 банкнд нийт 228.2 тэрбум төгрөгийн хадгаламжийг 7-оос 12.6% хүүтэй байршуулсан байна. 2019 оны 1-р сараас 12 хүртэлх сарын хугацаатай тэтгэврийн 70% тэнцэх хэмжээний зээлийн хүүг 2-оос 8 пунктээр бууруулан сарын 0.8%, жилийн 10% болгосон бөгөөд 202,111 тэтгэвэр авагч 217.1 тэрбум төгрөгийн зээлийг авч тэтгэвэр авагчид 5 орчим тэрбум төгрөгийн зээлийн хүүгийн дарамтаас чөлөөлөгдсөн байна. Мөн 2019 оны 10-р сарын 1-ний өдрөөс эхлэн тэтгэвэр барьцаалсан зээлийн дээд хугацааг 24 сар болгон 12 сар хүртэлх хугацаатай зээлийг жилийн 10%-аар олгох ажлыг үргэлжлүүлэн 13-аас 24 сарын хугацаагаар олгох зээлийн хүүг 2.4 пунктээр бууруулан жилийн 15.6% болгосноор 21,124 тэтгэвэр авагч 103.2 тэрбум төгрөгийн зээл авч тэтгэвэр авагчид 0.7 орчим тэрбум төгрөгийн зээлийн хүүгийн дарамтаас чөлөөлөгдсөн байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2019 оны 3-8-р тогтоолоор 18 оны 8-р тогтоолоор баталсан мөнгөн хадгаламжийн гэрээний загварт гэрээг цуцалсан болон үргэлжлүүлэн сунгагдаагүй бол хадгалагч нь мөнгөн хөрөнгийг шууд шилжүүлэх, тэтгэврийн зээл олгоход зориулж тэтгэврийн зээлийн хүүг бууруулах зорилгоор их үүсвэр болгон байршуулж буй мөнгөн хадгаламжийн хүүгийн талаар нэмэлт өөрчлөлт оруулсан болно. Энэхүү нэмэлт өөрчлөлтийн мөнгөн хадгаламж байршиж байгаа 9 арилжааны банктаа байгуулсан 37 гэрээнд өөрчлөлт оруулж баталгаажуулжээ. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2019 оны 4-р тогтоолоор татан буугдсан Капитал банкнд байршуулсан нийгмийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгийн тооцоо нийлэн баталгаажуулах, төлбөрийг нэхэмжлэх, нийгмийн даатгалын санд буцаан төвлөрүүлэх ажлыг зохион байгуулж, биелэлтийг сар тутам үндэсний зөвлөлд мэдээлж байхыг нийгмийн даатгалын ерөнхий газарт үүрэг болгосон байна. Тогтоолын дагуу Капитал банкны эрх хүлээн авагчтай нийт 124 харилцах болон хадгаламжийн дансны үлдэгдэл хүүгийн тооцоолыг хийж, тооцоо нийлэн нэхэмжлэх дөнгө 104.2 тэрбум төгрөгөөр баталгаажуулж, уг хөрөнгийг даатгагдаагүй хадгаламжийн төлбөрт хамааруулах талаар нийслэлийн захиргааны хэргийн шүүхэд нэхэмжлэл гаргасан байна.
За нийгмийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгийн мэдээлэл нийгмийн даатгалын сангийн орлого, зарлагын төсвийн гүйцэтгэлийн мэдээг тухай бүр гаргуулан үндэсний зөвлөлийн хуралдаанаар сонсож байна. Нийгмийн даатгалын мэдээллийн санд 2019 оны жилийн эцсийн байдлаар 48.2 мянган аж ахуй нэгж байгууллага бүртгэгдсэн нь 2018 онтой харьцуулахад 2.4 мянган ажил олгогч буюу 5.2%-аар өсөн нэмэгдсэн байна. Мөн албан журмын болон сайн дурын даатгалд 1,157,200 даатгуулагч хамрагдсан нь нийт ажиллах хүчний 89.5%-ийг бүрдүүлж байна. Нийгмийн даатгалын санд 2019 оны жилийн эцсийн байдлаар шимтгэлийн орлого 1.6 их найд төгрөг төвлөрүүлэхээс 1.9 их найд төгрөг төвлөрүүлж, орлогын төлөвлөгөөг 17%-аар давуулан биелүүлж 655 мянган хүний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн зардал 2 их найд төгрөгийг зарцуулсан байна. За засгийн газрын шийдвэрээр тэтгэвэр нэмэгдүүлэх арга хэмжээг шуурхай зохион байгуулсан. Засгийн газрын 2019 оны тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх тухай 26 дугаар тогтоолоор нийгмийн даатгалын сангаас олгож байгаа болон цэргийн алба хаасны тэтгэврийг 2019 оны 2 дугаар сарын 1-ний өдрөөс 24 мянган төгрөгөөр нэмэгдүүлж, бүрэн тэтгэврийн доод хэмжээ 310 мянган төгрөг, хувь тэнцвүүлсэн тэтгэврийн доод хэмжээ 270 мянган төгрөг болсон байна. За тэтгэврийн нэмэгдэлд 119.5 тэрбум төгрөгийг зарцуулсны дүнд дундаж тэтгэвэр 379.8 мянган төгрөгт хүрсэн байна. Малчтын өндөр насны тэтгэврийн насыг 5 жилээр найшлуулсан хуулийн зохицуулалтын хэрэгжилтийг зохион байгуулснаар 9.4 мянган малчинд тэтгэвэр тогтоож, за тэтгэвэрт 30.3 тэрбум төгрөгийг зарцуулаад байна. 2020 онд хэрэгжүүлэх ажлуудын талаар Монгол Улсын тогтвортой байдлын үзэл баримтлал, тэтгэврийн шинжилэл, засгийн газрын 16-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан зорилтуудыг хэрэгжүүлэх зорилгоор нийгмийн даатгалын багц хуулийн үзэл баримтлалыг батлуулан, хуулийн төслүүдийг боловсруулан, улсын их хурлаар хилцүүлэх ажлын бэлтгэлийг хангаж байна. За нийгмийн даатгалын шинжилгээний асуудлаар судлаачид эрдэмтдтэй хамтран ажиллаж зөвлөлдөх уулзалтуудыг зохион байгуулж байна. За нийгмийн даатгалын сангийн бие даасан байдлыг хангах, сангийн хөрөнгийн менежментийг сайжруулах ажлыг оновчтой болгох талаар бодлого боловсруулж байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүдийг орон нутагт ажилуулах төлөвлөгөөг боловсруулж ажилласан болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. За ариун зэс сад